72 настай далжийн дэр Каур болон түүний 79 настай нөхөр нь өнгөрсөн сард анхны хүүхдээ Исминд үлгэдэг авчээ. Хосууд 46 жилийн өмнө гэр бүл болсон ч хүүхдтэй болох боломжгүй тул өдийг хүрсэн байна. Энэтхэг улсын Харьяна мужийн эмнэлэг эхнэрийнх нь өндгөн эс болон нөхрийнх нь спермиг ашиглан үр тогтоох оролдлогыг хийсэн ч хоёр чуда амжилтгүй болжээ. Харин 3 дахь оролдлогоор үрийг амжилттай тогтоосон байна. Далгарсан насандаа анхны хүүхдээ үлгэдэг авсан эмэгтэй эцэстээ бурхан бидэнд бэлэг өгсөн хэмээн ярьжээ. Харин энэтхэг улсын мэрэгчлэтнүүд ахмадуудын хүүхдийн ирээдүй болоод хүүхдийн ээжийн эрүүл мэндэд ихээхэн санаа зовж байгаагаа ярьсан юм. Анхандаа 72 настай эмэгтэй хэвлийдээ 9 сарын турш хүүхэд тээнэ гэдэг нь амаргүй байсан. Цаашдаа 80 нас шүргэсэн нөхөр 72 настай эхнэр хоёр хүүхдээ хэрхэн өсгөх вэ гэдэг нь асуудал гэж алтны хүн ярьлаа.